Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, төв талбай дээрээс TV 76 та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Би өнөөдөр талхны өмнөөс суухгүй. Би өнөөдөр тонн бензиний талаар ярих болно. Ингээд үзэцгээе. Сайн байна уу? Та 3 тонн бензинтэй байсан бол юу хийх байсан бэ? Юутай байсан болоо? 3 тонн бензин. Машингүй шүү дээ. Машингүй тий? Тий. Зүгээр байсан бол юу хийх байсан бол? Аялах байсан. Хаашаа? Монголоороо. Сайн байна уу? Та даатгуулсан уу? Машинтай юу? Үгүй. Мандал даатгал цаана чинь 3 тонн бензин тий хонжвартай тийм бүртгүүл зарласан байл та. Таны эрүү их гоё юм аа. Камеранд битгий ирээрэй. Би яах юм бэ? Юм асуултаад гэж. Нэг л асуулт асуултаа чи. Монгол улсын иргэн Б Азчаргал 2 настайдаа уншиж бичиж сурсан байхад та 2 настайдаа яг юу хийгээд баацгаанаад сүүл хөөхөд байж байсан бэ? <laughs> Тэгэж өдр. Хоёр настай. Тэгэл адилхан л тэгээд сурч л байсан баг. Уншиж чаддаг гэсэн үү тий? Аа? Уншиж чаддаг гэсэн үү? Уншиж ч чаддаг л байсан. 2 настайдаа юу? Why the fuck you lying? Why you always lying? Та энэ гоё торгомор алагнууд дээрээ машина хараад яг юу гэж боддог вэ? Машин. Яг аль машины? Өөрийнхөө машиныг? За, бага гэмтэл учирч л гэж. <laughs> Та 3 тонн бензинтэй байсан бол юу хийх вэ? 3 тонн уу? Зав гаргаад олон газар л явах байсан байх та. Та машиндаа юу яаж исэн вэ? Юу? Юу? Үгүй. Та юу гэж бодоод юу чи машина угааж исэн л гэж асуусан юм би сая. Аа, мэдээж угаалгүй байх уу? Окей. Таны машины баруун талын толь эвдэрсэн байхад та тормосоо гიშгэлээ гэж бодъё. Та хэдэн литр бензин зарцуулах вэ? <laughs> Сайн мэдэхгүй л энэ даа чи. Бензин зарцуулах юм байхгүй л дээ. Аа байна. Ирсэн байх шүү. Яг талбай дээр ирсэн байх. Болсон уу? Баярлалаа. Сайн байна уу? Ой, сайн байна. Та 3 тонн бензинтэй байсан бол юу хийх байсан бэ? Явсаар байгаа л дуусах байл гэдэг. Машин дагийг л. Та машиндаа юу яаж исэн үү? Юу? Машиндаа юу яаж? За, за болж. Тэр бадраа. Машинаа даатгуулж исэн үү гэсэн юм аа. Даатгуулсаа даатгуулсан. Сайн байна уу? Та машиндаа юу яаж исэн үү? Машиндаа юу яаж исэн үү? Яаж исэн? Юу? Мэдэхгүй. Юу яасан? Сайн байна уу? Та одоо 3 тонн бензинтэй байсан бол юу хийх байсан бэ? Аа? Монгол улсын иргэн Б Азчаргал 2 настайдаа уншиж бичээд сурчихсан байхад та сүүл хөөхөөд баацгаанаад байж байсан уу? Юу хийж исэн бэ? Одоо баацнаад байж байсан байх та. Та машинтай бол юу яая гэж боддог юм машинд? Гүү. Юу гэж дээ? Машинтай бол тэгэл ээжийг хүргэж өгдөг байгаас тээ. Oh my God! Wow! Та энэ гоё торгомор алагнуудаар машин хараад яг юу гэж боддог вэ? Чамдаа нэг даатгал хийлэгч юмсан да гэж боддог уу?. Бодлого яг үргэлжил даатгалтай явдаг. Ааха. Одоо бас даатгал дуусаад өгч байгаа. Аа, тийм үү. Тэгвэл танд зориулаад нэг шинэхэн мэдээлэл хүргэе. Мандал даатгал бас гоё урамшуул зарласан байгаа. Та мандал дээр очиод машиныхаа үнийн дүнгээс 1 юм уу 2%-аар даатгуулаад л 100% даатгал авах боломжтой. Дээр нь 3 тонн бензиний сугалааны эрхтэй болох юм байгаа юм шүү. За, тэгээд 3 тонн бензиний шатаагаад дуусаарай. Бас 100% даатгал юм уу те? 100% хамгаалалт гэсэн үг те. За, баярлалаа. Сайхан мэдээлэл байна. За, хэлээд идэх нь ямар учиртай билээ бас. За, баярлалаа. Дараа ирье. Дараа юу? За. Сайн байна уу? Та 3 тонн бензинтэй байсан бол юу хийх байсан бэ? 3 тонн бензин? Аа, мэдэхгүй, банкаар дүүргэх байсан байх даа. Бензин гэсэн үү? Тэг банкаар дүүргэх байсан байх даа. Та машиндаа юу яаж исэн үү? Яаж байгаагүй. Яаж байгаагүй. Юу яаж исэн гэж? Юу ч яаж байгаагүй. Юу ч яаж байгаагүй. Даатгалгүй юм уу тий? Машин. Аа, тийм үү. За, машинтай бол тэгвэл даатгал хэлгээрэй. Цаана чинь 3 тонн бензинтэй урамшуултай даатгалын аян эхэлсэн байгаа. За, баярлалаа. 1815 онд Японы Сумбава галт уул дэлбэрсэн. Саяхан бол Америкийн Нэгдсэн Улсын ерөнхийлөгчийн сонгуул болоод өнгөрсөн байгаа. Та машинаа даатгалсан уу? Машинаа даатгалсан уу? Даатгалсан. Барьж байгаад ирчих уу? За. За, яаж байгаа. Нааша, за нааша. Биш, би миний юм гарцсан байна. Жоохон. Харуулахгүй эндээс нь. За, юу яах юм бэ? Яах ч одоо. Би тэгээ ярих юм уу? Юу ярих юм? Трамп чинь гусуулчихж байгаа юм шүү. Байден чинь болох нь тодорхой болчихлоо. Би өнөө өглөө нэг жоохон мэдээ харсан, нэг тийм хөл мэдээлэлтэй биш үү? Аа. Өөр юу ярих юм? Өөр, за өөр та. За, юу яриулах юм юу байгаа юм бэ? Сонин сайхан юу вэ? Юу байх юм бэ? За. Болох уу? Үгүй ярина шүү дээ. Одоо ирнэ шүү дээ. Тэр хугацаар явж шүү дээ. За. Эндээс нь зүгээр те. Наа чи арай л аймар. Энэ нөгөө хол яадаг байхгүй юу? За бас нэг жоохон мэдэрнэ шүү дээ. Арай л аймар. За. Та 3 тонн бензинтэй байсан бол юу хийх байсан бэ? 3 тонн бензинтэй байсан бол 3 тонн бензинтэй байсан бол тэгэл сайхан аялах л та. Үгүй, сайхан аялах л байх даа. Та ингээд энэ гоё торгомор алаг нүдээрээ машина хараад. За, юу хөө за. Юу гэж боддог вэ? Машина хараад юу гэж боддог вэ? Гоё нүдээр ингээд. Юу гэсэн үг юм бэ? Машина хараад юу гэж боддог вэ? Яанда энэ маямт нэг угаалгачих юмсан та. Бас даатгуулчих юмсан даа гэж боддог уу? Даатгуулсан. Аа, тийм үү. За, чи мандал даатгуул 3 тонн. Арай л. За. За. За 3 тонн бензинтэй аяллын юу мандал даатгал. Мандал даатгал тийм 3 тонн бензинтэй урамшуул зарласан байлээ шүү. За. Та тэгээд даатгал нь дуусахаар чи яа. А 3 тонн бензин тий. Гүн одоо машиндаа л хийж шүү дээ. Машиндаа хийх үү? Тий, машиндаа л зарцуулна та. Тий. Та энэ гоё торгомор алаг нүдээрээ машин хараад яг юу гэж боддог вэ? Машин хараад гоё сайхан машин л гэж харсан шүү дээ. Нэг даатгуулчих юмсан даа гэж боддог уу? Угаасаа даатгалт. Аа, тийм үү. Даатгалынх нь хугацаа дуусвал мандал даатгал дээр 3 тонн бензиний урамшуултай аян явагдаж байгаа шүү. Мандал даатгал дээр даатгалт шүү дээ. Өө, тийм үү. За, баярлалаа. Үгүй. За хөөе. За. За. За одоо хааштай шид. За. За, атар талхны үнэ мэдэх үү да? Мэднэ. Би бүр байнга иддэг шүү дээ. Тийм үү? Хэд вэ? За чи манай доотлолт 1350 байсан. За ямар ч 7 хоногийн өмнө шүү. Одоо бас яатсан юм. Юу аа гэдэг юм. За, уучлаарай, уучлаарай. Тэгээ 76 байлаа. Баярлалаа. Subscribe дарахаа мартуузай. Энд нь бас нэг хонх байгаа шүү заа. Тэ бид.